Сайн мэцхан үзэгчтэй та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Кофе цай ярилцлагын нэвтрүүлэг шинэхэн зочидтой ярилцлага эхлүүлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн зочноор Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академийн сургалт эрхэлсэн захирал буян дэлгэр, маркетингийн албаны дарга Уянга Эрдэнэ, мөн брэнд менежер Мөнхчингоо нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. Сайхан амсна уу? Баярлалаа. Хамтсан өглөөний мэнд хүргэе. За одоо 9 сар бас холж байгаа. Тэгээд намрын бас элсэлтүүд болж байгаа тийм ээ. Тэгээд ер нь бол Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академийн талаар бас мэдээллийг үзэгчдэд хүргэе гэж бодож байна. За манай Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академи анх 2010 онд үүсгэн байгуулагдсан. 9 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа мэргэжлийн сургалтын байгууллага байгаа. Анх хүний нөөцийн чиглэлээр сургалт эсэлтээ авсан бол одоо 7 чиглэлээр сургалт эсэлтээ явуулж байгаа. Ерөнхийдөө бол хөтөлбөрийн аюулгүй эрүүл ахуй хабын чиглэлээр, нэгтлэн бодох нэрүү санхүүчийн чиглэлээр, архив албан эрх хөтөлбөрийн чиглэлээр, тэгээд сургуулийн өмнөх бас цэцэрлэгийн туслах багш, бизнесийн удирдлага, хүүхдийн сургалтсан 7 чиглэлээр сургалт явуулж байгаа. Өнөөдөр бас бидний онцолж ярих эсэлт маань болохоор төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагаар хүртэх 1 жилийн өдрийн анги буюу ром диплом олох юм жилийн анги байгаа. Нөгөөдөр болохоор санхүүч нэгтлэн бодох чиглэлд гэдэг бас 1 жилийн анги байгаа. Тэгээ энэ хоёр ангийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр манай хоёр брэнд менежерүүд бас ирсэн байгаа. За ер нь бол сургалт бас урт богино хугацааны гэсэн бас сургалтууд байдаг. За тэгээ энэ сургалтууд нь болохоор хоорондоо бас ямар ялгаатай байд юм бол тэр талаар бас мэдээллийг хүргэл. За ерөнхийдөө сургалтуудын талаар яг авчихвол богино хугацааны сургалт гэдэг бол өөрөө их онцлогтой байдаг. Магадгүй ихтэй сургууль заасан зүйл 100% гэж үзэх юм өнөөдөр амьдралдаа бид 10% ашиглаж чадахгүй байна гэдэг судалгаа. Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр маш олон зүйл заагдж байгаа юм. Яг ажлын байранд амьдрал дээр ашиглагддаг зүйл харьцангуй багатай болж таардаг. Тэгэхээр яг богино хугацааны сургалт бол харьцангуй практик дээр суурилсан. 80% нь ерөн практик дээр суурж хичээлийн агуулга хөтөлбөрүүд боловсруулалтыг ил онцлогтой гэж харж байна. Тийм болохоор өнөөдөр бол бас хүний амьдралын хамгийн чухал зүйл бол цаг хугацаа байна. Цаг хугацаагаа хэмнээд богино хугацаа сургалтандаа хамрагдаад ажлын байран дээр гараад өөрөөр хэлбэл илүү тодорхой хөдөлмөрийн зах зээл дээр өөрийгөө үнэлэгдэхгүй хэмжээний боловсруулчин болно гэдэг бол өнөөдөр маш олон залуучуудын одоо амьдралын чухал зорилгын одоо амьдралын чухал хэмнэлийн нэг болсон байна. Тэгэхээр манай байгууллага бол одоо яг богино хугацааны сургалтын дээр юм бол дандаа яг ажлын байран дээр тавьж үнсэн шаардлагуудыг сурлаад хичээлийн хөтөлбөртөө авруулдгаараа богино хугацааны сургалтын давуу тал онцлог нь харагдаж байна гэж хэлж болохоор. За бас түрүүнд бас захирал маань хэлсэнчлэн төрийн захиргаа хүний нөөцийн одоо удирдлагын бас сургалтыг төлөхөө бас ярина, үзэгчдэд танилцуулна гэсэн шүү дээ. Энэхүү бас мэрэгжлийн сургалтын талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл. За тэгэхээр 8 сарын 26-нд эхлэх төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын 1 жилийн өдрийн ангид эсэлт авч байгаа. За өдрийн анги маань 8 сарын хугацаатай үргэлжилнэ. Та 8 сарын 26-нд элсэн орлоо гэхэд 2020 оны 3 сард төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын мэргэжлийн орон дипломтой, за дээр нь нэмэлтээр офис менежер захирлын туслах архив албан эрх хөтөлбөрийн сертификаттай төгснө. За хичээл маань ерөнхийдөө бол эхний 6 сар танхим хичээл явагдаад 7 дахь сард нь албан ёсны манай өөрийн дэргэдэх хөтөлмөрийн биржээр дамжуулан дадлах хардгаар илүү онцлог. За тэгээ 8 дахь сард буюу 3 сард та улсын шалгалтаа өгөөд албан ёсны хонхны яриа хийгээд төгсдгөр илүү онцлог байдаг. Тэгэхээр хичээлийн маань цаг нь бол өдөрт ерөөсө 2 цаг л хичээл 1-ээс 3-ын хооронд. За тэгээ ажлын 5 өдөр хичээл нь хагас бүтэн сайндаа амардаг, тасралтгүй 8 сарын хугацаатай үргэлжилнэ. За төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага маань өөрөө 5 чиглэлээр эзэмшдгээр илүү онцлог байгаа. За энэ нь болохоор төрийн захиргааны удирдлага, за хүний нөөцийн менежмент, за дээр нь хөтөлмөрийн харилцаа, хууль эрх зүй, за хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй хабай, за дээр нь архив албан бичиг боловсруулдаг компьютер хичээл, анхан шатнаас эхлээд дунд агсан төвшин хүртэл үздэг илүү онцлог. За тэгэхээр нэмэлтээр элтгэх хурлаг манлайлах хүний менежмент, зан чанарын хандлагын хичээлүүд илүү ордог. Тэгэхээр нэг зан чанарыг ажилд оруулж, ур чадварыг эзэмшүүлэх гэсэн урайнд орол манай Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академи маркетинг алба одоо яг энэ урайнд ажиллагаар илүү онцлогддог. Тэгэхээр ер нь бол хүн одоо яг мундаг ямар ч сургууль төгссөн, одоо улаан дипломтой төгссөн гэхээсээ илүү тийм ээ яг практик дээр өөрөө яг одоо ур чадвараа эзэмшээд зан чанараар ажилд орно гэдэг бол хамгийн номер 1 асуудал болсон. Тийм ээ тэгэхээр илүү харилцаа талаас илүү бас хүнтэй суралцдагаар илүү онцлог. За ер нь бол сургалтууд бас өдрийн анги, оройн анги гэх мэтлэн бас маш олон ангиуд байдаг тий. За тэгээ өдрийн ангид нь ямар хүмүүс бас элсэн суралцах боломжтой. Хүмүүс маань бас илүү нэг ажилтдаг хүмүүс маань ажлын бус цагаараа бас хичээлдээ суудаг ч юм уу. За эсвэл нэг сурж байгаа хүмүүс маань сургалтын одоо нэг хичээлийн бус цагаараа бас давхар одоо мэрэгжил эзэмшгээд бас суралцдаг шүү дээ. За тэгэхээр яг 8 сарын 26-нд эхлэх 2 жилийн өдрийн ангид эсэлт авч байгаа. Нөгөөх нь санхүүжний
эхлэн бодогч нэг ихэнх төрийн захиргаа хүний нөөц удирдлага. Тэгэхээр өдрийн ангийн давуу тал гэх юм бол та илүү яг өдөрт 2 цагаар хичээлээ үзээд өөрөө бие даалт хэлбэрээр илүү тулж ажиллахаар илүү онцлог. Манайх өөрийн үндсэн пул 58 багш ажилчинтай. Тийм болохоор орон нутаг буюу Улаанбаатар талсын зайны сургалт онлайн сургалтууд бол 100% хаалттай байдаг. Тийм болохоор та яг 2 цаг хичээлээ суралцлаа. Бусад та цагаар бол одоо ирээд хичээлээ ойлгохгүй байгаад багштайгаа ирж уулзах бүрэн боломжтой. Багш өглөө 8-аас орой 6 хүртэл пүүд ажилладаг. За дээр нь бие даалт хэлбэрээр ажиллана гэдэг маань та өөрөө боловсрууч хэрэгжиж судал сурдаг. Яг л юм дандаа багийн ажиллагаагаар явагддаг. Тухайн та байгууллагын хүний нөөцийг та сонгон сурслаа гэхэд хүний нөөцийн одоо 9 функцээр одоо ажиллана, тийм ээ. Байгууллагын төлөвлөлт, сонгон шалгаруул, ямар одоо сургалт хөрвүүлжил хэрэгтэй, тэрний дагуу ямар судалгаа ажиллагаанууд хийгдэх ёстой, тийм ээ. Яг энэ дагуу нэг бүрчлэг үздэг учраас та өдрийн ангийн сонгон суралцснаар яг одоо яг ажлын байр дээр хэрэгтэй бүхэл практик ур чадварыг эзэмшдэхээр л илүү онцлог байна. За бас дөнгөж сая бас санхүү нэгтлэн бодогч гэж бас ярьлаа. За тэгээд санхүү нэгтлэн бодогч бас сургалтын талаараас мэдээллийг үзэгчдэд дэлгэрэнгүйгээр бас өгвөл. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн 1 жилийн одоо мэргэжлийн ром диплом болгох сургалт байгаа. Мөн адил 8 сарын 26-нд эхлэнэ. За бас өдрийн анги байгаа. Хичээлэг цагийн үед бол одоо 3:30-аас 5:30 хооронд л зөвхөн 2 цагаар хичээл явна. Харин 5 өдөр хичээлээд хагас бүтэн сайндад амраа явдаг анги байгаа. Сургалт бол нийт 8 сар үргэлжлэнэ. За 8 сарын хугацаанд бол одоо манайх бол 80% практик дээр зориулж бол хичээлээ заана. Санхүү нэгтлэн бодох бүртгэл датвар одоо бүх хичээлээ бол 1-р гар аргаар бүгднийг бэлдэж сурна. Тайлан гэдэргээд. За 2-дугаарт бол санхүүгийн програмд дээр ажилд сурнаа. За 1-6 сардаа бол академи дээр практикаар хичээлээ судлаад 7-дугаар сардаа манай хөдөлмөр зурчлалаар дамжуулаад дадлагт гарна. Хамтарч ажилладаг 500 гаруй аж ахуйн нэгж байгууллагуудад дадлагт гараад за 8-дугаар сардаа ирээд улсынхаа шалгалтыг өгөөд за энэ 7 сарын хугацаанд сурсан мэдсэн бүх зүйлээ хамгаалаад төгсдөг байгаа. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн ангид одоо юу ихтэй сургууль төгссөн одоо практик ур чадвар байхгүй. За тэгмэн одоо хуваараа бизнес эрхэлдэг хүмүүс. За тэгээ бас одоо нөгөө завсардсан ажил хийгээгүй олон жил болсон. Ер нь санхүү нэгтлэн бодох чиглэлээр ажиллах сонирхолтой бүх хүмүүс суралцах боломжтой. За нас янз бүрийн одоо тийм юм байхгүй. Тийм тэгэхээр бүх хүнд нээлттэй хязгаар байхгүй. Тэгээ бүх хүнд нээлттэй гэсэн үг. За хичээлийн үед бол одоо нэгтлэн бодох бүртгэлийн үндсээс эхлээд санхүү нэгтлэн бодогч хүмүүс ажлын байрнаар гараад ямар ур чадвартай байх хэвтэй, мэргэжлийн ур чадвар нь юу байх хэвтэй, зан чанар нь ямар ур чадвартай байх хэвтэй ингээд үндсэн юм хөтөлбөрөөр бол хичээлийг 8 сарын турш академик хэлбэрээр бол олгоно. За тэгээ бас маш олон бас мэргэжлүүдийг соригчдаа эзэмшүүлж байгаа учраас нөгөө нэг сургалтын төвийн зам сургуулийн багш нарын бас чадвар бас тэр хэмжээгээр өндөр байх тийм цензурыг бас тавьж байдаг л да. Тэгээд танаа бас академийн хувьд гэх юм бол багш нарын бас заах арга зүй тэр талаар бас мэдээллийг авъя. За ерөнхийдөө бол боловсролын байгууллага хамгийн чухал хүмүүс бол багш нар гэдэг. Тухайн бүтээгдэхүүнийг гардан гараа хийж байгаа буюу бэлдэж байгаа хүмүүс гэсэн. Одоо тухайн бүтээгдэхүүн хэр сайн байгаагаас хамаарат хөдөлмөрийн зах зээл бол нийгэмд тухайн байгууллага хүлээн зөвшөөрөх асуудал яригдж байгаа. Тухайн төгсөгч нар ямар албан тушаалтаар ажиллаж байна, тухайн ажилтнууч нарын шаардлага хангаж байна гэх мэт юм. Тэгэхээр боловсролтой худалдаа авалтын гэдэг бол маш хариуцлагатай худалдаа авалтай. Зөвхөн нэг магадгүй мөнгө төлөөд утас барьж авч байгаа асуудал биш. Хэсэг хугацааны дараа өөрийнхөө өөрчлөлтийг яг бодит байдлаар одоо мэдрээд тэр нь хөдөлмөрийн зах зээл дээр ашиглагддаг ийм худалдаа авалт. Тэгэхээр багш боловсон хүчингийн хувьд аваад үзэх юм бол манай байгууллага дээр дандаа үндсэн орон тооны багш нар ажилладаг. Ерөнхийдөө цагийн багш бол харьцангуй байдаггүй. Яагаад вэ гэхээр үндсэн багш нар бол одоо тухайн үед төгссөн дараагаас эргүүлээд толбогдоход хичээлийн биш цагаар одоо ойлгож чадаагүй ч юм уу тийм нэмж тодруулах зүйлсээ илүү харьцангуй тулж ажиллахад илүү хялбар байдаг. Тэгээ үндсэн багш нарын хувьд гэх юм бол академид хамгийн багадаа 2-3 жил ажилласан юм багш нар ажиллаж байгаа. Тэгээ энэ чиглэлээр магиструуд түүнээс тест зэрэг одоо боловсролын зэрэг хамгаалсан. Одоо нэгтлэн байх юм бол нэгтлэнгийн чиглэлээр магистраас тест зэрэг суралцсан. Хамгийн чухал зүйл нь практик дээр ажиллаж байсан багш нар гэдэг. Одоо ерөнхий нэгтлэн гарч юм уу тий эсвэл одоо байгууллагууд дээр санхүүгийн албанаар гарч юм ажиллаж байсан. Эсвэл өмнө нэгтэй сургууль бас багшилж байсан. Одоо төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагаар гэхэд бол өмнө одоо байгууллагууд хүний нөөцийн HR хүний нөөцийн менежер хийжсэн ч юм уу тий хүний нөөцийн одоо алба удирдахжсэн ч юм уу ийм хүмүүс бол багшилж байгаа. Тэгэхээр энэ юу гэхээр зөвхөн онлайн болон зөвхөн судалгааны ажлаас илүүтэй яг ажлын байр дээр үүсэт байдаг тухайн албан тушаалтай гараад байдаг асуудлуудыг хичээл дээр зааж өгдөг илүү одоо давуу талтай гэж харж байна. Тэгэхээр багш боловсон хүчин бол одоо тухайн оюутнуудынхаа өөрсдийнх нь онцлог тохирсон байдлаар хичээлийг явуулдаг.
Яагаад гэхээр нөгөө насны хүмүүс нэг ингээд орж суралцж байгаа. Тийм болохоор зарим нь одоо ихтэй сургуульд сурсан, ихтэй сургуульд төгсөөгүй, эсвэл зарим нь ажил хийж үзээгүй. Одоо нийгмийн харилцаанд орж үзээчгүй хүмүүс байдаг. Тэгэхээр нөгөө энэ хүмүүст бол ер нь боловсролын байгууллагч байгаа хаалттай болж ирдэг. Нөгөө хүмүүст имэйлтэйдэг ороод би ойлгох болов хичээл тийм. Ойлгох гол хоцорч болов ч гэдэг юм. Тэгэхээр ийм зүйлүүд харьцахгүй байдаг. Оюутан болгоно онцлогддог. Тулгуурлаж хичээлүүд явагддаг. Багш боловсролч бол оюутныг хүртэл тольж ажиллагаар илүү онцлогддог. Ер нь сургуулийн удирдлагуудын тал дээр бол нэлээд харьцангуй харж ажилладаг. Жишээ нь зарим ихтэй сургууль дээр одоо зарим сургуулийн байгууллага дээр хин аль ангийг мэдэхгүй төгсдөг байхад манайд бол ихэнх ажилчид нь энэ хүүхэд бол энэ ангийн хүүхэд ийм тийм гэж харьцангуй оюутнуудтай харилцаа холбоо сайтай ажилладаг даваа талтай гэж хэлж байна. За бас Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академи мэрэгсэн ийм диплом бас олгодог. За энэ хүү бас мэрэгшүүлсэн одоо нөгөө сургалт за мөн хичээлийн хөтөлбөр яг ямар одоо хөтөлбөрөөр бас явд юм бол? За манай байгууллагын зүйлс нь одоо мэрэгжлийн диплом гэдэг энэ баримтчийг бол төгсөгчдөө олгох юм. Одоо санхүүжилт диплом боловч төрийн захиргааны хүний нөөцийн удирдлага төгсөж байгаа хүмүүс бол мэрэгжлийн дипломыг жадамжийг гэрчдэг гэж хэлж байна. Энэ дипломыг бол олгох юм. За энэ ямар учиртай диплом гэхээр хөдөлмөр нийгмийн хамгаалалтын яамны харьяа хөргөлт үйлчлэгийн ерөнхий газраас өнгөрсөн хугацаа буюу төдийгүй зах зээл дээр мэрэгшүүлэх сургалтын явуулдаг байгууллагууд бол тусгай зөвшөөрөл аваад энэ тусгай зөвшөөрлийн дагуу энэ дипломыг бол олгодог. За энэ диплом болохоор хэн гэдэг ямар нэртэй хүн ямар мэрэгчлэр төгссөн юм бэ? За тэгээд дээрэс нь мэдээ тамхтай гар үсгтэй аль биесны баримт чинь. Энэ нөгөөдлийн авсгалтын дээр болохоор ямар хичээлийг ямар дүү үнэлгээтэй судалж төгссөн юм бэ гэдэг ийм баримт чиг байгаамаа. Тэгээд энэ баримт чиг бол хизээний одоо юу гэдэг хөтөлбөрийн зах зээл дээр үнэлэгдэж танигдсан юм баримт чиг. Яагаад ингэж яригдчих байгаа вэ? Манайх 9 жилийн хугацаанд 18,000 гаруй хүн төгссөн төрийн захиргааны хүний нөөцийн удирдлагын чиглэлээр 9,000 гаруй хүн төгссөн байна. Тэгэхээр анх хүний нөөцийн төрийн захиргааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж хэлсэн болохоор энэ дипломыг бол одоо анхны авсан хүмүүс бол байгууллагууд дээр хүний нөөцийн албаны захирал, хүний нөөцийн газрын даргач гэдэг юм уу тодорхой удирдах төвшөнд ажиллах хэрэгтэй өөрчлөсөн байгаа. Тэгээд ер нь ажил олгогч нар бол одоо маш олон төгсөгчдүүд эзэн туршигц хөтөлбөрөөр манай хичээл явагддаг болохоор манай төгсөгчдөө бас ажилд авахд харьцангуй юу гэдэг нээлттэй харьцангуй таатай маш таадаггаар илүү даваа талтай. Зас би бас сонсч байсан юм байна. Хөтөлбөрийн биржтэй бас хамтарч ажилладаг гэж бас сонсож байсан. За тэгээд энэ хүү академик төгсөөд бас зарим бас сургалтын төв, сургуулийг төгсөөд ихэнх бас ер нь дийлэн хүмүүс маань ажлын байргүй бас байдаг. Гараад одоо хаана ажиллах вэ гэсэн бас нэг яснаад нөгөө толгойн өвчин гэж бас нөгөө хэлэгдэж ярьдаг штеп. Энэ талаар бас мэдээлэл өгвөл. За тэгэхээр манайх өөрийн дэргэдээ аль биесны хөтөлбөрийн биржтэй одоо 3 дахь жилдээ болж байгаа. За ер нь 9 жилийн хугацаанд 18,000 гаруй сурч төгсгсөн 16,000 нь яг ажлын байран дээр гарцсан явж байгаа. Ер нь манай богино хугацааны 1 жилийн өдрийн ангууд дээр хичээлийн хөтөлбөр дээр аль биесаар бүтэн 1 сараар дадлагт гарах хугацаа зоосон байдаг. Нэг байгууллага дээр нэг суралцагч маань томилогдож явдаг байгаа. Яг өөрийн сонирхож байгаа салбартаа дадлагт гарч олно. Эсвэл манай академиас аль биесаар хуваарсан байгууллагад дадлагт гарснаар өөрийгөө гол нь таниулах нь илүү чухал байдаг. Мэдлэг ур чадвар ажлын туршлага дутмаг учраас ажлын байранд яг орох уу, танах яг 100% зуучлах уу гэдэг асуултууд бол бас түгээмэл ирдэг л дээ. Тэгэхээр яг ажлын байранд бол манайх 100% зуучлана. Хамгийн гол нь та өөрөө 8 сарын хугацаанд зориулт гаргаад хоцрохгүй, тасдахгүй тийм ээ. Өөрөө та маш их зориулт гаргаж чадсаар энд ажлын байран дээр магадгүй таны болсноос илүү хамт олон, цалин урамшуулал, байгууллага бол одоо маш их байгаа. Яг бид нар 9 жилийн хугацаанд эргэх холбоотой 500 гаруй байгууллагатай хамтарч ажилладаг. Төрийн болон төрийн бус байгууллагууд тийм ээ, хувийн хөвшлүүд. За ер нь бол ийм байгууллагууд бол маш их байдаг. Яг л бид нар илүү ажлын туршлага, мэдлэг ур чадвар гэхээс илүү занчнараар илүү төлөвшөлт төгсгөөр илүү онцлог гэдэг. Тэгээ хичээлийн яг хөтөлбөрт бүхэлд нь 1 сар даалгавт байдаг гардаг учраас 80% нь яг энэ байгууллагуудаар гардгаараа илүү онцлог байдаг. Тэгэхээр яах нь та өөрөө яг эндээ зоригтой, өөрийгөө нэгэ хүсдэг, илүүтэй эндээ дуралдаг ажилдаа бид нар илүү мэрэгжилтэнд дурлуулж гаргадагаараа л илүү онцлог. Ялангуяа нөгөө хүмүүс маань өөрийнхөө нөгөө хүсээгүй, сонирхолгүй мэрэгжлийг сонгосноор илүү нөгөө ихтэй ажлын байр байхгүй байх гэх мэтлэн яриа маш их гардаг шүү дээ. За ингээд Монголын хүний нөөц удирдлага шинжилгээ академид суралцаад маш амжилттай суралцаад ингээд мэрэгсэн дипломтой боллоо. За мөн хөтөлбөрийн биржээрээ дамжуулаад бас ажлын байртаа болоод төгсгөн дээ шүү дээ. За тэгэхээр хүмүүс маань үзэгчид маань бас бодож яж болох юм энэхүү бас академи маань сургалтын төлбөр бас ямар байгаа бол магадгүй бас нөгөө тэтгэлэгтэй юм болов, хөнгөлөлттэй юм болов, төлбөрөө бас хувааж их боломжтой юм болов гэдээс асууж байна. За тэгэхээр 8 сарын 26-нд эхлэх төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын 1 жилийн өдрийн анги маань
бүртгэл 8 сарын 16-ны хүртэл явагдана. За ер нь бол сургалтын төлбөр бол сая 800 мянган төгрөг. Сурж авах хугацаанд 3-аас 4 удаа хувааж их боломжтой. Та доор хугацаагаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээлэл аваад уцаар болон бичлэн бүртгүүлэх бас бүрэн боломжтой. 8 сарын 16-наас өмнө та уцаар холбогдох үе бичлэн ирээд хамгийн багадаа 200 мянган төгрөг байршуулад бүртгэлээ баталгаажуулаад бас орох боломжтой байдаг. За дээр 8 сарын 16-наас өмнө бүртгүүлсэн маань манайх өөрийн дэрэгдээ HR Fitness одоо Body Active буюу клубтэй. За HR Fitness клубт маань бас 1 сарын хугацаатай явуулах эрхтэй байгаа. Дээр нь Ops менежер, архив албар хөтөл захирлын туслахын нэмэлт сертификат төгсгөр илүү онцлог. Яг тэгвэл та тухайн ажлын байран дээр хин нэгнийг орлон гүйцэтгэх бүрэн боломжтой, хөрвж ажиллах боломжийг бүрдүүлснээр илүү давуу тал боломж нь үлийн анги дээр хөтөлбөр төр гарч ирж байгаа гэсэн. За бас сургалт маань хэдий хэр хугацаанд үргэлжлэх юм бол гээд бас дөнгөцөө бас бизнес дээр суугаад харуулсан үзэж байгаа үзэгчид маань байгаа ах. Тэгээд яг 8 дугаар сарын 26-нд эсэлт авч байгаа бас энэ хүн мэрэгжил эсэлтийн талаар зам үргэлжлэх хугацаа, хичээлийн цаг өдөрт одоо хэдэн цагаар хичээлэх вэ гэж бас мэдээлэл хүргэл. За санхүү Нягтлан Батга бүртгэлийн 1 жилийн анги болон төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын анги байна. Мөн адил хуйлаа 8 сарын 26-нд эхлэнэ. За төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын анги хичээл бол өдөрт 1 цагаас 3 цагийн хооронд өдөрт 2 цагаар хичээлэн нийт мөн адил 8 сар үргэлжлэнэ. За санхүү Нягтлан Батга бүртгэлийн ангийн хувьд гэвэл хичээл нь 3:30-аас 5:30 хооронд өдөрт 2 цагаар хичээлэн. За мөн адил 8 сар үргэлжлэнэ. За сургалтын төлбөрийн хувьд гэвэл сая 800 мянган төгрөг байгаа. За манай хамгийн гол активын баримталдаг зөвлөгөөл одоо сургалтын төлбөрийг одоо бүрэн хийгээ суух уу гэх хүмүүстэй гэдэг маш их тэгж асуудаг. За сургалтын төлбөрийг бол суралцах 8 сарын хугацаанд хэдэж хуваагаад төлж болно. Хамгийн гол нь сургалтын бүртгэл бол 8 сарын 16 хүртэл явагдаад таагдана. 16-наас өмнө урьдчилан 200 мянган төгрөг байршуулад одоо бүртгэлтэй хамрагдах бүрэн боломжтой. За бүртгэл бол 124 цаг хувцаар явагдаж байгаа. Доор гарч байгаа хувцуудаар. За мөн академи дээр мэн ирээд аль аль мэрэгчлэр маань дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөгөөг манай брэнд менежерүүдээс аваад бүртгүүлэх одоо бүрэн боломжтой. Орон нутгийн хүмүүс бол их хвшлэн хувцаар бүртгүүлээд уршгаа төлбөрөөр байршуулждаг. За төлбөрөө тэгэхээр суралцах хугацаанд хуваагаад төлөх нь байна. За мөн энэ манай 8 сарын анги маань суралцах 8 сарын хугацаанд бол тэтгэлэгт хамрагдах боломжтой байгаа. Тэгэхээр манай хувцаар холбогдоод одоо тэтгэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл, сургалтын талаарх хөтөлбөр, за тэгээ бүх мэдээллийг аваад бүртгүүлэх бүрэн боломжтой. Актем дээр бас ирээд бүртгүүлнэ гэхлээр одоо зарим бас мэдгүй үзэгчид маань актем манаас хаана байрлаж байгаа болоо гэж бас бодож ажиллах юм байна. За Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актем маань бол одоо 2018 онд бол өөрийн гэсэн байранда нөөж орсон. Өөрийн гэсэн байранда бүх сургалт үйлчилгээгээ одоо тухайн сургалтандаа тохирсон орчин нөхцөлийг бүрдүүлээд бид нар үйл ажиллагаагаа явуулж байгаа. За багш болсон хүчнүүд байна бүгд ингээд одоо актем дээрээ байрлаад ингээд явж байна. За актемийн байршлын хувьд бол Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актем маань баруун дөрвөн замаас дээшээгээ өсөх замд максимал ихтлэгүүрийн яг баруун хойд талд ертөнцийн зүгээр замынхаа баруун талд Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актемгийн орой дээрээ ягаан аягтай долларын өнгөтэй юм шилэн садтай ногоон байр байгаа. Тийм. Актем бол өглөөсөөс орой 6 цаг хүртэл одоо ингээд үйл ажиллагаагаа явуулаа байж байна. Яагаад бас суралцагчид маань Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актемийг бас сонгож суралцах тийм гол шалтгаан бас давуу тал түрүүн бас ярьжээс хажуудаа бас фитнестэй гэж бас ярьжсэн тийм. Өнөөдөр талаараа бас мэдээллийг үзэгчтэй өгвөл. За ерөнхийдөө Монголын хүний нөөцийн удирдлагын шинжилгээ актемийг сонгож суралцах шалтгаанууд гэж байна. Тэрний юу гэхээр хамгийн ихнээр 9 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулсан гэдэг бол одоо нэг тийм анхан шатны ч юм уу дөнгөж туршигдож байгаа биш ээ. 9 жилийн хугацаанд туршигдсан хөтөлбөр хамт олон 9 жилийн хугацаанд өөрөөр хэлэх юм бол төгсөгчдийн одоо ажиллаж байгаа судалгаа гэх мэтлэн маш олон зүйлээр бол батлагдаж харагдаж байгаа. Хоёр дахь зүйл нь болохоор багш боловсон хүчний асуудал байгаа. Түрүүн хэлжсэн. Ер нь надад үндсэн багш нартай байдаг. Багш нар өөрөөр хэлбэл хичээл заах арга барил бол хичээлийн агуулгын асуудал ярьж байгаа. Гурав дахь зүйл бол хугацаагаа хэмжих боломж. Энэ бол хамгийн том боломж. Өөрөөр хэлбэл богино хугацаанд яг шаардлагатай буюу оновчтой мэдлэг аваад тэрийг яг ажлын байран дээр ашиглах боломж байна. Хамгийн сүүлд нь төлбөрийн хувьд уян хатан байна гэдэг бол хамгийн чухал зүйл. Магадгүй суралцсан гэсэн хэрнээ тэр хүнд одоо энэ суралцах мөнгө байдаггүй ч юм уу те тухайн үед нөгөө бүтнээр олдохгүй зүгээр тодорхой зүйл байдаг чиг те эдийн засгийн хүндрэл үүсдэг. Манай байгууллагын хувьд бол энэ дээр төлбөрийн хувьд харьцангуй уян хатан дээр илүү том давуу тал үүсэж байгаа. Тэгэхээр манай байгууллагыг та сонгож суралцсанараа өөрийнхөө юунд дээр маш том хөрөнгө оруулалт хийх боломжтой. Ирээдүйд оруулж байгаа хөрөнгө оруулалтаас ирээдүйд дандаа үзэн өсдөг хөрөнгө оруулалт бол дандаа боловсролтой хөрөнгө оруулалт гэдэг. Юугаарч авах одоо өөр хүн авах боломжгүй хулгай дардагч гэдэг үгийн их юм боломжгүй.
ийм зүйл. Тэгээ хүний нөөц гэдэг өөрөө их сонирхолтой нөөцтэй. Ер нь бол ашиглахаар томордог хэрэглэхээр одоо юу гэдэг ялцдаг ийм нөөц гэдэг. Харин өөр бус нөөц бол ашиглагдахаараа юм хэрэглэхээр дуусдаг гэдгээр илүү онцлогтой гэж болно. Тэгэхээр их бодолтой хэрэглэх шаардлагатай ч юм уу зохистой зарцуулах хэрэгтэй болж байна гэсэн. Жишээ авах нь одоо жишээ нь ямар нэг гар утсан дээр энэ чинь гар утсан гэж яах вэ? Энэ утсанд 100 дууссан 101 гэдэг дуус боломжгүй гэж үзэж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр бактери мемори тийм бай тээ. Тэгэхээр бид нар 100 дуугаа их бодож суулгах хэрэгтэй болж байна гэсэн. Хүний нөөц бол тийм биш хадгалах биш үү. Тэгэхээр эсрэгээр ашиглах. Тэрний үг зүйл үнэхээр та амьдралдаа 100 дуулан тий 101-ийн дуулан бол хоолой чинь байхгүй болчих шүү дээ. Тэр нь таны нөөц яг ингэж өгсөн чинь тийм зүйл байдаггүй. 101-ийн илүү сайн дуулцсан байдаг. 30 дахь бүжгийг илүү хурдан сордог ч. Тэгэхээр хүний нөөц бол ашиглахаар томордог хэрэглэхээр ялцдаг гэдэг ийм утгатай юм. Жишээ нь би англи хэл аягүй сайн мэддэг, сайн англиар ярина. Тэгэхдээ одоо хадгалж чулуу болгоод 2 жилийн дараа гаргаж ирж байна. Тэгээ 2 жилийн дараа бүтэн өгүүлж хийж чадахгүй. Тэгэхээр би хэлэх гэж залуучуудаа та нар өөрсдийгөө өнөөдөр хөгжүүлэхгүй нийгэм чинь цаг үе чинь дараа үеийн чинь гайхалтай урттай өгч чинь. Яг үннийг хэлэхэд утас жилд 2 удаа дараагийн цагаар гарчих. Та өөрийгөө хэдэн жилд апдейт хийж гэдэг маш сайн бодох. Сая 800 сая төгрөгийн утас авахдаа бид нар ерөөсөө харамлахгүй үе тэмдэгнээс доош авчих уу гэж боддог хэрнээ сая 800 сая төгрөг өөрийгөө хөгжүүлэх 1 жилийн сонголт хийхдээ маш их хэрэгэлцдэг хамгийн нэлээд. Тэгэхээр үлзэгч та бүхэн би хэлэхэд хамгийн чухал хөрөнгө оруулалт бол боловсролтой хөрөнгө оруулалт гэдэг. Хизээч харамсдаг. Таны өмссөн хувцас эсвэл таны барьдаг гар утас эсвэл таны албан тушаал таны хэмбэ гэдэг тодорхойлдог биш. Харин таны гаргадаг үйл, таны хэлдэг үг, танаас гаргадаг хандлага таны хэмбэ гэдэг тодорхойлдог. Манай байгууллага өнөөдрийг хүртэл зөвхөн мэдлэг ур чадвархээс илүүтэй тухайн хүний хандлага дээр суурьж авсан. Өнөөдөр ажиллагчтай хандлага ийм болж эхэлж байна. Тэр нь юу гэхээр ур чадваргаас илүүтэй зөв хандлагатай, эерэг хандлагатай ийм хүн аавь гэдэг байна. Тэр эерэг хандлагатай, зөв хандлагатай гэдэг ойлголтыг бид нар ихлээд юу гэдэг тухайн хүмүүс суулгах хэрэгтэй. Өнөөдөр залуучууд маань боловсролыг зүгээр юу гэдэг мэддэг мэдлэг эсвэл хийж чаддаг ур чадвараар ойлгодог болсон үгүй энэ бол хорд болсон юм. Яагаад энийгээр авч үздэг болсон гэхээр за дахиад утсан дээр жишээ аваа. Энэ утсыг чинь манай мөнгөчнгөө гэдэг ажилтан энэ хоёр утсыг 2 хоногийн дотор хийдэг. Магадгүй манай одоо уян гэрдэн гэдэг менежер энийг бас хийдэг. Тэгэхээр энэ хүн одоо энэ утсыг хийж чадчих гэдэг нь чадвартай гэсэн үг биш юм аа гэж. Яг тэр уян гэрдэн бол 1 хоногийн дотор хийдэг, мөнгөчнгөө 2 хоногийн дотор хийдэг. Ажиллагч айлын авах 1 хоногийн дотор хийдэг хүнийг авах. Тэгэхээр би хэлэх чинь өнөөдөр тухайн зүйлийг хийж чадаж байгагүй юу гэдэг бол чадвар биш шүү залуучуудаа. Харин тухайн зүйлийг хэр хугацаанд гүйцэтгэж байна гэдэг бол өөрөө ур чадвар юм. Тэгэхээр бид нар богино хугацаанд таныг өөрөөр хэлэх юм бол гүйцэтгэлийг хурдтай болох ийм боломжтой. Түрүүнд би хэлжсэн хичээлүүдийг бол нэмэлт хичээл, үндсэн хичээл, мэргэжил хичээл, үндсэн хэсгүүд хуваагдсан байна. Тэгэхээр ихэнх юм боловсролын байгууллагууд тухайн мэргэжлийн хичээл hard skill гэдэг зүйл байна. Өөрөөр хэлбэл техникэл ур чадвар гэсэн. Гэхдээ тухайн зүйл хандах хандлага гэж хүн ба ямар ч одоо төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагч байсан, санхүүний хөтлөн бодогч байсан, байгууллагатай ажиллагч л байгаа хүнтэй ажил. Хүнд удирдвал магадгүй хүн удирдна, эсвэл жижиг түвшний адил хүмүүстэй харилцаж. Та харилцаанд магадгүй өөрийн илэрхийлэх тал дээр асуудалтай байх юм. Та байгууллага дээр яг үнэхээр хязгаарч байсаар олж чадахгүй. Ер нь бол ажилдаа очихтон дургу, ажлаасаа гарахтаа дуртай ийм байдлаар амьдарч эхэлнэ гэсэн. Тэгэхээр бид нар бол юу гэж үзэж байгаа вэ гэхээр тухайн мэргэжилд дурлуулах асуудлыг ярьж. Хүмүүс хүүхдүүдтэй гайхалтай хайртай байдаг. Яагаад хайртай байдаг гэж та бодож мэдлэгч байсан. Сайн сайхан явуулахын тулд тий яагаад хайртай байдаг гэхээр маш энгийн зүйлтэй тайлбарлаа. Яагаад хайртай байх вэ? Хайртай байхаас өөр ямар ч боломж байхгүй. Бүх зүйлээ зарцуулсан болох. Анхаарал, хайр халамж, цаг хугацаа, хөрөнгө эдмүү бүх юм зарцуулсан болохоор тэр хүүхэд тэр хүний бүх зүйл байхгүй миний бүх зүйл. Тийм болохоор тэр хүүхэдтэй хайртай байхаас өөр аргагүй. Хүн хизээ ажилдаа хизээ юудын сурж байгаа мэргэжилтэй хайртай болдог бүх зүйлээ зарцуулсан. Бүх цаг хугацаа, бүх боломж, бүх анхаарал, бүх нойр онч. Магадгүй унтах байсан бол унтахгүй тэрийг хийж суугах. Магадгүй өөр зүйл унтц авчих байсан мөнгө сургалтын төлбөр өгөхдөө найзтайгаа уулзах байсан цагаа эсвэл магадгүй тэр хичээл их илүү сайжрах болж олдсон тэр зүйлээ зарцуулсан үедээ хүн мэргэжилтэй. Яг би маш олон зүйл золиослсон юм шүү дээ. Тэр хайртай хас гарахгүй. Бид нар боловсролыг маш хямдхан ойлгодог болсон. Энийг одоо болох хэрэгтэй. Магадгүй төлбөрөөр төлөө авдаг зүйл, хугацаа нь болохоор өгдөг зүйл, хүнд үзүүлдэг тамхтай цаас, өөрөөр хэлбэл тавьдаг дүн гэж боддог болох байх хэрэгтэй. Харин та түүний төлөө юу зарцуулсан гэж, юу золиослсон, өөрөөр хэлбэл тэрний төлөө гаргаж чадсан юм гэдэг л тийм. Тэгэхээр жилийн хугацаанд та өөрийгөө өмнө 4 жилд суралцаач олж чадаагүй зүйлээ олж чадах гэдэг өөр ихтэй байна. Яагаад ингэж хийж байгаа хөр өнөөдрийг хүртэл 9 жилийн хугацаанд 18,000 гаруй оюутан төгсгсөн оюутныхаа байгаа байдал дээрээс нь үдэ ажил олгочны хүлээж авч байгаа
хөдөлмөрийн зах зээлийн өнөөдрийн байдлаас харж хэлж байгаа. За маш олон бас төгсөгчд төгссөн. Тэгээд эргээ бас төгсөгчд бас тэгдлээ хэлдэг байх. Тэрхүү бас сэтгэгдэл тэгээд эргээд бас төгссөн төгсөгчтэйгээ бас эргээх холбоотой байдаг байх гэж би бас бодож байна. Энэ талаар бас яриад. За түрүүн тийм яг захирал маань хэлсэн л дээ. Албаны захирал тийм ээ. Хүний нөөцийн албаны дарга нар за одоо хүний нөөцийн менежер гэсэн маш одоо албан тушаалуудаар бол манай өөрийн одоо яг 9 18 гаруй сургалтын төгсөгч нар бол ажиллаж байгаа. Тэгээ байнгын эргэх холбоотой өөрийн актемаасаа бас эргээд бас ажилчдаа авахд илүү дуртай байдаг тийм ээ. Тэгэхээр ер нь манайх дадлаг гарсан 80% нь яг тухайн дадлаг гарсан байгууллагатаа үлддгээр илүү онцлог. Тэр нь мэдээж номер 1 зан чанар мэдээж ур чадварыг ажлынхаа явцад одоо илүү суралцаад өөртөө илүү мэрэгчлээ дуралдгаар илүү онцлог байдаг байна. За тэгэхээр төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага санхүүж нэгтлэн бодогч маань хичээлийн яг мэрэгжлийн хөтөлбөрөөс гадна давхар яах нь яг тийм хүний төлөвшил тийм ээ. Одоо багаар ажиллах, хүний үгийг сонсож сурах тийм ээ одоо хүн шаардлага тавь сурах цагийн ямиг цагт нь хэрдэг өөрөг даалгаврын биелэлт тийм ээ одоо нөгөө нэг албан тушаалынхаа өмнө одоо юу гэдэг нь дуулууртай байх гэдэг юм байгаа шүү тийм ээ. Тэр маань дуулууртай байх гэдэг ямар байдгийг бүх одоо яг энэ ур чадваруудыг илүү эзэмшүүлэхээр л илүү онцлог гэдэг. За тэгээд Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академид бас элсэн суралцж байгаа сурагчид маань за мөн за чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлж जैन за мөн маш өндөр хэмжээний мэдээллийг бас олж авч байгаагаараа бас илүү онцлогтой юм гэж би хавдж байна. За тэгээд хүн болгон бас нэг санхүүгийн мэдлэгтэй болчих юмсан. За ядчил өөрөө авж байгаа цалингаа энэ одоо үнэн зөв цалин авж гин үү? За магадгүй бас нөгөө нэг ажлын цагаа яг бүрэн ажиллаж одоо чадж гин үү? За мөн нөгөө нэг татвар төлж байгаа тэр нийгмийн татгалгаа надаас илүү аваад байна үгүй юу гэл хүмүүс маань бас мэдэж суралцахын тулд бас зарим хүмүүс маань санхүүгийн бас чиглэлээр суралцдаг. За тэгээд санхүү одоо нэгтлэн бодогч мэрэгжил гэж байгаа. За мөн төрийн захиргаа хүний нөөцийн одоо удирдлага гэсэн бас мэрэгжлүүд байгаа. Энэ хүн мэрэгжлүүдийг бас яагаад бас сонгох тэрхүү одоо гол шалтгаан тий. Тэгээд мэрэгжлээ одоо зөв сонгох тал дээр нас мэдээлэл өгвөл. За тийм. Ерөнхийдөө бол манайх 8 жилийн хугацаанд одоо 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байна. Санхүү нэгтлэн бодог бүртгэл болон төрийн захиргаа хүний нөөцийн удирдлага бол ингээд тасралтгүй байна гэдээ манайх төгсөгчдөө төгсгөөд ажлын байран дээр зуушлаа явж байгаа. За энэ хоёр мэрэгжил маань хамгийн гол чухал зүйл нь байгууллага болгон дээр байх ёстой мэрэгжил нэгдүгээрт. Хоёрдугаар тэгвэл нэг биш нэгээс 3 удаа одоо тэрнээс дээш байдаг болсон. Хөдөлмөрийн зах зээл дээр маш өндөр эрэлттэй байдаг юм мэрэгжлүүд. Тийм болохоор эдгээр мэрэгжлүүдийг ингээд сургаад тасралтгүй ажлын байран дээр ингээд зурчлаа явж байгаа. Энэ бол маш онцлогтой. Санхүү нэгтлэн бодог бүртгэлээр түрүүн хэлсэнтэй энэ чиглэлээр одоо өөрийн гэсэн мэдлэгтэй болох гэж байгаа аж ахуйн аяж байгууллага удирддаг. За тэгээд яг энэ санхүүгийн талаарх мэдлэг бол хүн болгонд байх ёстой. Тэр ботгой гэр бүлд ч гэсэн эдийн засгийн асуудал санхүүгийн мэдлэг байх ёстой. Тийм болохоор ерөнхийдөө хүн болгоны мэдчих ёстой зүйлсүүд яг бол ингээд одоо академикаар буюу практикаар олгодог. Яг мэрэгжлийн ур чадвар тутмаг байгаа, ажлын байран дээр гараа практик чадвараа одоо ашиглаж чадахгүй байгаа. За альсвал олон жил ингээд хүүш ухтаараа гэртээ байцсан яг энэ чиглэлээрээ төгссөн ч гэсэн одоо ашиглаж чадахгүй байгаа. За тэгвэл дараагийнх нь бол мэдээж богино хугацаанд хурдан чанартай сургалтыг одоо эзэмшээд өөрийн гэсэн ажилтай, өөрийн гэсэн орлоготой ингээд болох гэж байгаа одоо бүх насны бүх хүмүүс зориулснараа маш онцлогтой. За өнөөдрийн нас бидний ярилцах хугацаа өндөрлөх тунд өгсөн байна. За тэгээд Монголын хүний нөөцийн удирдлага шинжилгээ академийн бас талаарх мэдээлэл болоод за мөн одоо 8 дугаар сарын 26-нд элсэлтэй авч байгаа мэрэгжлүүдийн талаар бас дэлгэрэнгүй бас мэдээлэл дахиад үзэгчтэй үе гэж бодож байна. За тэгэлгүй байхаа. Яг одоо телевизээр тааруулж үзэж байгаа үзэгчтэй бас зориулаад бас дэлгэрэнгүй мэдээлэл өгье. За тэгэхээр төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын 1 жилийн өдрийн анги маань 8 сарын 26-нд эхэлнэ. За хичээлийн цаг нь бол өдөр 1-ээс 3-ын хооронд өдөрт 2 цагаар ажлын 5 өдөр хичээлнэ. Хагас бүтээ сайндаа амардаг. Тасралтгүй 8 сарын хугацаатай үргэлжилнэ. Та 8 сарын 26-нд элсэн орлоо гэхэд 2020 оны 3 сард төрийн захиргаа хүний нөөцийн удирдлагын мэрэгжлийн орон диплом. За дээр нь офис менежер захирлын туслах архив албан хөргөлтийн сертификатаа төгсдгөр илүү онцлог байгаа. За энэ ангийн сургалтын төлбөр сая 800 мянга. Та доорх хуцаар холбогдоод манай сургуулийн хаяг болон дэлгэрэнгүй мэдээлэл аваад уцаар болон бичлэн ирж бүртгүүлж авна. 8 сарын 16-наас өмнө та хамгийн багадаа 200 сая төгрөг байршуулад за үлдэглийн сурч авах хугацаанд 4-5 удаа хувааж их боломжийг бүрдүүлж байгаа. За тэгээ энэ ангийн давуу тал онцлог гэх юм бол та магадгүй 1 жилийн хугацаанд бүрнүүд босралтай хүмүүс элсэн орох бүрэн боломжтой. За элстэй эрхээ шалгалтын оноо бол хамаарахгүй. За тэгээ насны хязгаар буюу хүйс одоо харгалзахгүйгээр бол эсвэлэх бүрэн боломжтой байгаа. За тэгэхээр ерөөхдөө бол
Та манай 1 жилийн хугацаанд суралцаад тухайн үед одоо ажиллаж авах хугацаанд манай Монголын хүний нөөц удирдлагын дээд сургууль буюу охин компанид салбарт бакалаврт бас 2.5 жилээр суралцах боломжийг бүрдүүлсэн. Манай одоо хамгийн сүүлийн 1 жилийн анги маань бол эсэлтэй авч байгаа. За тэгээд бас сургалтын бас төлбөрийг хэлчихсэн. За хэрхэн яаж бүртгүүлэхээ бас хэлчихсэн. За тэгээд бүртгэл дуусах бас хугацаа гэж бас мэдээж байгаа. Бас тэр талаар мэдээллийг өгье. За бүртгэлийн хугацаа бол түрүүнээс 8 сарын 16 хүртэл ерөнхийдөө бүртгэлийн хугацаа явна. За санхүүгийн Нягтланбаатар бүртгэлийн 1 жилийн өдрийн анги маань хичээл нь бол мөн адил 8 сар үргэлжлэнэ. За хичээлийн хөтөлбөрийн хувьд бол түрүүн хэлсэн шүү дээ, дэлгэрэнгүй хэлсэн. За тэг хичээлийн цагийн хувьд 3:30-аас 5:30 хооронд өдөрт 2 цагаар зөвхөн ажлын 5 өдрүүдээр 8 сарын хугацаанд тасралтгүй хичээлнэ. За хамгийн гол чухал юм бол сургалтын төлбөрөө одоо суралцах хугацаанд хувааж төлөх боломжийг бол бид олгосон. Тэгэхээр хичээлдээ хоцрохгүй таслахгүй явна гэдэг бол маш чухал. За тэгэхээр санхүүгийн Нягтланбаатар бүртгэлийн 1 жилийн ангид төгсөөд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны албан ёсны ажиллах эрхийн лицензтэй мэргэжлийн ром дипломтой төгсөн. За дээр нь болохоор бид нэр одоо төгсөгчтэйгээ хосолж ажиллах боломжийг олгоод Няруу Няруугийн хос сертификаттай төгсөж байгаа. Энэ бол маш том даваа тал. За тэгээ бүртгэл бол 24 цаг хугацаар явагдаж байгаа. За мөн академи дээр ирээд бүртгүүлж болно. Тийм. За манай байгууллагын өөрөө байгаа бид маргаашийн таныг бүтээнэ гэсэн өөрөө байгаа. Тэгэхээр бид маргаашийн таныг бүтээнэ буюу тухайн хүн өөрийнхөө төлөвшил хамтлага заанч нарын мэдлэг ур чадварын хувьд өөрчлөлтийг шинжлэх бол хамгийн чухал зүйл байна. Тэгэхээр магадгүй өнөөдрийн бидний ярилцлагыг үзээ сууж байгаа үзэгчдэн маань за ер нь ямар бол ер нь манай монголчууд нэг зам байдаг эргэлцдэг тий ер нь зөвлөдөө гэдэг нэг бодол нь гоё тий тэгсэн үйлдэлдэг. Тэгэхээр би хэлэх гэж яг одоо хамгийн таны өнөөдрийг хийх зөв алхам бол яг доор гарч уцаар холбогдоод өөрийнхөө ирээдүйд аюул тань хөрөнгө оруулалтыг танд боломжтой. Хоёр магадгүй та эргэлзэж байгаа бол өнөөдөр бидний ярьж байгаа шиг орчин бидний ярьж байгаа хичээлийн арга барил байна гэж үзэж байгаа. Манай байгууллага дээр хамтлагын сургалт гэдэг бас зүйл байгаа. Сургалтанд суугаад таалагдах юм бол та сургалтын гэрээг байгуулад өөрийнхөө хөгжилд хамтдаа бас урагшлах боломж байна гэж хэлмээр байна. Тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. Бид маргааш таныг бүтээнэ. За маш их баярлалаа. Тэгээд бидний урилгыг хүлээн авч хөрөлцөн ирсэн зам сонирхолтой мэдээлэл шинэ эсэлтүүдийн талаар мэдээлэл өгсөн та бүхэнд баярлалаа. За ингээд кофе цай ярилцлагын нэвтрүүлэг дараагийн шинэ зочинтойгоо иргэн уулзлаа. Түр баяртай.